Олон улсын хүний эрхийн өдрийг дэлхийн даяараа тэмдэглэдэг болоод 65 жил болж байна. Харин манай улсын хувьд сүүлийн 20 жилд хүний эрхийг хангах, хамгаалах, хүндэтгэх асуудлаар ажилласан зөвхөн жилийн хувьд дэлхийн нийтээрээ хүний эрхийн төлөх он жилүүд гэсэн ураандар тэмдэглэн өнгөрүүлж байгаа юм аа. Хүний эрхийн үндэсний комисс Монгол улсад байгуулагдаад 14 жил болж байна. Зөвхөн хугацаанд эрхэн зөрчигдсэн олон хүний эрхийг сэргэж, зарим нэг байгууллагуудтай шүүхийн хаалга таталцаад байсан. Жил ирэх тусам хүний эрхийн үндэсний комисс ирж байгаа өргөдөл гомдлын тоо эрс нэмэгдэж жоог гүшүүд хэлж байна. За жилдээ 60-70 өргөдөл гомдол ирдэг байсан бол энэ оны эхний 11 сарын байдлаар 600 хүрчээ. За хэвчлэн эмэгтэйчүүдийн эрх зөрчигдөж байгааг хэлж байгаа юм аа. Эрхлэн хязгаарлагдсан бол хэрэг үйлдэл мэдэн байдлын шатнд шалгагдж байгаа хүмүүсийн удаа хугацаар хорж байгаа, хугацаа хэтрүүлж хорж байгаа эсвэл мөрдөн байцагчтай холбоотой юм гомд самтууд ирж байна. А тэрнээс гадна энэ ажлын байрамдах бэлгийн дарамттай холбоотой гомд бол ирж байгаа зүйлүүд яг өнөөдрийн байдлаар 23 өргөдөл төр нэг нь одоо шалгалт дууссан шүүхээр орсон. За нөгөө 20 өргөдөл төр нь бол манайх ажиллагаа хийгдэж байна. Хүн болж төрсний хувьд хүн бүр ижил үндсэнтэй, адил хүндэтгэлийг эдлэх төрхөөс саяс эрхтэй. Гэтэл хин нэгэн өндөр албан тушаалтны зоргоор хүйсэн хувьд ялгуурлан гадуурхагдж, эсвэл ижил хөдөлмөрт харилцан адилгүй цалин авах байдал гарах нь нэмэгдсэн байна. За ялангуяа байгууллагын дарга нь өөрийн ахトゥ төрөл садна авч ажилуулах, бусдаас илүү цалин өсө олгох хөдөлмөрийн харилцааны явцад үүсэж байгаа гомдлууд хүний эрхийн үндэсний комисс эрх нь нэмэгдсэн байна. Эрэгтэй эмэгтэй гэхээс илүү бас ойр өөрөөр хэлбэл тойрон хүрээлэгч гэх юм уу эсвэл өөрсдийнхөө гих хүмүүстэй арай илүү цалин өгдөг а бусад хүмүүст арай бага цалин өгдөг гэсэн тийм яриа хэл гардаг а зөвхөн бидний харилцсан байгууллагууд бол манахаас тавьсан одоо шаардлага зөвлөмжийг бол биелүүлж ажиллаж байгаа за биелүүлэхгүй гэжсэн зарим одоо аж ахуй нэгжүүдийг бид шүүхэд өгсөн А гэтэл тухайн аж ахуй нэгжүүд мань өөрсдөө за бид ерөөсөө үнэхээр буруу юм хийжээ. Бид энэ дутагдлаан засж байна аа, засъя. Тийм учраас одоо шүүх сэргийлэх гээд яах вэ гэсэн ийм байдлаар хандаж байгаа. Хүний эрхийн үндэсний комиссаас олон улсын хүний эрхийг хамгаалах өдрийг өгтөж шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 20-407-р ангид ял эдлж байгаа эхчүүдийг хүүхдүүдтэй нь уулзуулах хүүхдүүд ээжтэйгээ өдрөлхийг зохион байгуулсан хэллээ. Мөн харааны бэрхшээлтэй хүүхдүүдийн дунд бидний хөгжих эрх өдрөлхийг зохион байгуулсан гэд олон анчлуудыг хийсэн байна.